За удирдлагын амралтын өдрүүдээр зориул үзүүлдэг Монголын мэдээ сувгийн спортын амралтын нэвтрүүлгийн удаагийн дугаар гэж байна. Спортын төвөрдөнд үргэлжлэн өгч байгаа цагдаагийн ерхий газрын олон нийтийн аюулгүй байдлыг хангах албаны хамгаалтын 1-р газрын өсвөрийн цагдаагийн харцаг дэвжээний уламжлалт төвчнийг үзэгч та бүхэндээ спортын амралтын нэвтрүүлгээрээ төлөвлөж байгаа. За дэлгэцний үзэгч та бүхэн энэ удаагийн төвчний шигшээ тоглолтуудыг хүлээн авч үзэх болно. За манай таквондогийн сонирхолтой тулаануудын тайлбарыг Монголын таквондогийн шилдэг тамирчдын нэг молмын Түн баяр одоо тайлбарлаа хүргэнэ. За энэ бол бас л бяцхан хүүхдүүдийн тулаан хүргэсэн явагдаж байна. 11-ээс 12 насны эмэгтэй 31 кг-ийн тамирчид маань. За ингээд Улаанбуулангийн тамирчин ингээд нүүрэнд оновчтой хөшгөлөөд 3 оноо авч байна. Шүүгчийн командыг сайн сонсох хэрэгтэй нэ хоёр тамирчин маань. За 11-ээс 12 нас 31 кг-ийн жин. Улаанбуулангийн тамирчин урагшаа дайж тоглоод бас оноо авах гэдэг. За ингээд дэвжээний шүүгч маань 3 оног нэмэлт 3 оног өгч байна. Амын тулаан дууссан. Сая хөлдөл дээш маш сайн явлаа шүү тий. Тэгээ яг нүүрний хэсэгт ширсэн учраас дэвжээний шүүгч анзаарч хараад уг оног нэмж өгч байна. Тэгээ тамирчид маань ингээд тасгалжуулагчийн зөвлөгөөг сонсоод 2 дугаар үеийг хэрхэн яаж тоглох вэ гэдэг зөвлөгөөг сонсоод гарч ирэх байгаа. 12 энэ үед дээр яаж тулаа үргэлжлэх вэ? Улаанбуулангийн тамирчин. Аманы даваатайгаар. За шүүгчийн команд өгсөний дараа довтлогоо хийж толгойд 3 оноо авсан. 4 оноогийн хасаад дэвжээний шүүгч хамаасаа. За ингээ 14-8 харьцаатайгаар Улаанбуулангийн тамирчин тэргүүллийг хийсэн явж байна. Арын 7-8 харьцаатайгаар Сонгон хайган дүүргийн Няма хүмүүс тэргүүлж байна. Хори ширчтэй 11 онооны илүүтэй Улаанбуулангийн тамирчин. Одоо 3 дугаар үед ингээд 12 онооны зөрүү гарах юм бол шууд хожих боломжтой байна. Улаанбуулангийн тамирчинд. За энэ Улаанбуулангийн тамирчны багш бол эмэгтэй багш нараас манай тэквондод олон байгаа гэдэг. Тийм эмэгтэй багш нараас олон байгаа. За энэ үед дээр одоо хин хэрхэн яаж оноо авах вэ? Оноо бол нэлээд холдсон. Улаанбуулангийн тамирчин 11 онооны илүүтэй. Толгойдоор яваад байна. 23 сая Улаанбуулангийн тамирчин толгойн төсөлсөн боллоо тий. Онооны ил давуу байдлыг үүсгэж Сонгон хайган дүүргийн Няма. За одоо нэг зүйл явлаа. Аврагын алтан медалийн боловсрыг хангалаа.
За дараагийн хоёр тамирчин мөн алтан медалийн төлөө тулаан Энэ байгаа. хоёр тамирчингийн хувьд бол маш энэ Монгол улсын шилдэг тамирчдын нэг зүйтэй тооцогдно. Тэгээд Хөх Булангаас үндэсний биеийн тамирын дээд сургуулийн Янжин лам, Улаанбулангаас Орхны Баасан ханд нар тоглож байна. Янжин ламын хувьд бол олон улсын тэмцээнд оролцож ирсэн. Үндэсний шгшөөгийн тамирчин маш туршлагын хувьдаас маш илүү байх хэвээр. Баасан хандын хувьд гэх юм бол өсвөрийн улсын аврагтаас хэд удаа төрүүлсэн байгаа. Тэгээ сая энэ жилээс насан туршид ороод финал шалгараад тоглож байна. Багнаас өсвөр үегээл тэгэл залуучууд руу орж ирэл ахмад насан турш руу ороод ирэх юм да тий. Тэ. Одоогоор л оноо авч чадаагүй хоёул. За зайгүй л ажиллаж байна да. Тийм зайгүй, завсаргүй дандаа урагшаа ажил тоглож байгаа. Ер нь урагшаа ажил тоглох нь давуу талтай. За Хөх Булангийн тамирчин Янжин лам 1 оноо авсан байна. Тулцсан уу? Тэгээ санамсаргүй гарна нүүлөө. Тамирчдын хувьд сануулга өгöd байгаа энэ. Энэ маань өөрөө эсрэг тамирчинд 0.5 оноо буюу тэгж өгдөг. 2 сануулга өгөх юм бол эсрэг тамирчинд 1 оноо зүгээр бэлэглэнэ гэсэн үг. Тэр нь бас маш хорон байгаа. За эхний үед ердөө 1 оноо авсан байна. Хөх Булангийн тамирчин Янжин лам. Унжлахгүй Унах юм бол тэгээ шууд сануулга авах байгаа. Энэ маань тэгээ эсрэг тамирчинд 0.5 оноо бэлгэлнэ гэсэн үг л дээ. Хэцүү хорон. 3 үеийн турш 10 удаа сануулга авах юм бол тэмцээнийг шууд дуусгаад нөгөө талд шууд ялтыг өгдөг байгаа. Төвчнээс гарах, ухрах. Тэгээ саний өгöd байгаа тий сануулга. Саний гарын цохилтын хувьд гэх юм бол энэ цэжний хамгааллын зузаан ч гэсэн хүчтэй цохил бас тийм орох тий амьсгаа тавьчихдаг бас тийм мэдрэмжүүдийг бас их өгдөг байгаа. Улаанбулангийн тамирчин Орхны Баасан ханд маань ер нь жоохон урагшаад явж тоглолмоор байна. Жоохон ингээд нөгөө хүнийхэн жоохон тактикэнд ороод байна л да. Жоохон ухрах маягтай тоглоод. Эцэндээ Хөх Булангийн тамирчин шахаад байгаа тийм. Ер нь санаачлагыг бол Хөх Булангийн тамирчин ихэд одоохондоо авч тоглоод байсан. Орхон дархуул дорногоо гэж хөдөө орнотгоо олон клуб байгуулагдаж байна. Олон сайхан багш нар гарч ирж байна. За Монголын бүх ард түмний спортын их наадам болсон энэ жил чи ер нь олон сайхан тэмцээнүүд болсон шүү. За ингээ Улаанбулангийн тамирчингийн хувьд яа ингээд ажиллаж явах хэрэгтэй. Ингээ унж болохгүй унах юм бол шууд сануулга авна. Ингээд эсрэг талдаа ингээд оноо бэлгэлж байна гэсэн. Урагшааг явсны үчиг 1 оноотой болж авлаа. 2 тэг болгоод 3 тэг. Гарын цохилтоос нэлийн хүчтэй ороод байгаа шиг байна. Хал зорчоор гараараа тулгачаад самгаалаад ах шиг байна тий. Зогсчоод нөгөө тал. Одоо Улаанбулангийн тамирчин сайн явах хэрэгтэй те Баасанд юу. Оноо ойртуулах гол их боломж өгдөг шүү дээ тий. Толгойд онцтой 3 оноо. Нэг өшөлгөхөд 3 оноо, эргээд өшөлгөхөд 4 оноо гэдэг илүү гараад ирсэн. Цаг дуусч ийн гэж бас хожиж байгаа хүмүүс цаг дуусч ийн гэж бас тавьчих болохгүй. Сая Олимпик бас үзэж байгаа 1 секундын дотор ялалтын нөгөө тал шийдэгдэж явах жишээ нь.
Оноо юу? Оноо оржээ. 4 тэг болчлаа. Тэр нь хэдхэн секунд үлдсэн шүү. Одоо нэг 5-4 секунд. Улаан жоох явахгүй бол ер нь ядарчжээ тий. Тэг ер нь жон бэлтгэл баг зэрэг муу байгаа мó да гэсэн. Тэгж байна. Ингээд аврын алтан медалийн үндэсний бие тамирын сургуулийн тамирчин Янжин лам маань гэлээ. За цагдаагийн ерөнхий газрын олон нийтийн аюулгүй байдлыг хангахны хамгаалалтын 1-р газрын өсвөрийн цагдаагийн харьцаг дэвжээ 2011 онд байгуулагдсан. За хүүхэд багчуудын чөлөөт цагдаа ард түмний холбоог хөгжүүлэх зорилготой байгуулсан. Одоо ингээд олон сайхан шилдэг тамирчдын хөтөлбөрөөс гарч одоо төв дэлхийд хөвцөөрөлтөд оролцож байна. За өгөр зогссонгоо одоо тус албанаас таквондогийн өөрийн уламжлалт тэмцээнийг 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ хугацаанд Монгол Улсын спортын мастер тус клубээс 3, спортын дэд мастер 5, дэлхийн таквондогийн холбооноос хар зэрэг дантаа 18 тамирчин төрж гараад байна. За одоо дараагийн тулаан маань 58 кг-ийн тамирчид бодлохоор бэлэн болсон байна. Бүх булангаас харцаг дэвжээний Чимбат, Улаанбулангаас Дорнот аймгийн Буян тулганаар тоглохоор бэлэн болсон байна. Хоёр тамирчингийн хувьд хоорондоос өмнө таарч тоглож ирсэн. Нэг бас мэддэг тамирчид байгаа. Бүх булангийн тамирчингийн хувьд гэх юм бол нуруугаар арай жоохон өндөр юм уу да. Тэгж ажиллагдаж байна. Холбоонд амжилттай тоглолоо. Мөнх залбаа оюун дэлгүүр бэлдэж байгаараа. Мөнх залбаа байна. Оюун мөнх залбаа. Удаа дараалсан толгоонд болонгонд гизээ. Оноо самж гинэ Улаанбулангийн тамирчингийн. Үндэсний бие тамирын сургууль оюун дэлгүүр байна. Улаанаас бэлтжээ. За 7 хоног болчихлоо. 6 хоног илүү. Улаанбулангийн яаж игээд үрчээд байх юм бэ нуулаа? Улаанбулангийн тамирчингийн энэ зүүл нь маш сайн гарч ирж байна. Урд хөл нь. Улаанбулангийн тамирчин дээр зүүлийн сайн анзаарч харах хэрэгтэй дээ. Зүүл нь маш хөнгөн сул гарч ирж байна. Дэвжэн дээр гараараа тулсан учраас зүүл маш сайн гарч ирж байна. Энийг сайн анзаарах хэрэгтэй. Мэдрэмжтэй зүйл тий. Яг очиод тэр ингээд орж ирж амцаад. Чөлөөтэй явсан. За ингээд 1-р үе маань 13-2 Улаанбулангийн тамирчин Буян тулга хэрэгжилж явж байна. Улаанбулангийн тамирчин маань зөөл их сайн анзаарах хэрэгтэй. За 3 бат. Сайн тоглоом. Одоо зөрөөд баруул орж ирж байна уу юм? Хараатай цохол хийсэн учраас дэдний шиг шууд харгаж байна. Тэгээд онооны ил давуу байдал 12 онооны зөөрөө гарвал тожих байгаа. Улаанбулангийн тамирчин Дорнот аймгийн Буян тулга алтан медалийн бослыг хангаж байна. ...28 кг-ийн жигээ 7-8 насны охтын шигшээ тулаан байна. За эмэгтэй бэлцэн тамирчид маань маш 90 тулааныг үзүүлж байна.
Бүх булангаас харцаг хөлбөрийн ган туяа, улаан булангаас орхны ануучин тоглож байна. Долоогоос 8 настай 28 кг-ийн эмэгтэй тамирчид маань хүчийг сорж байна. За цээжинд ингэж нэг оноо шүлт 4-1 харьцаатай. Маш шаартай тийм тоглолтыг үзүүлж байна тамирчин маань. Тамирчид маань зууралдаж болохгүй. За ингээд цаг дуусч 1-р үеийн цаг дуусч завцалгаа авлаа. За бага насныхан маань хэдэн минутаар тоглох вэ? Бага насныхан маань минутаар тоглож байгаа. За тамирчид маань маш их шаартай тоглож байна. Их ойрлож байна. 4-2. Тоглолт маш сонирхолтой болж байна. 5-3-ын харьцаатаар явж байна. Хажуугийн болон Дүлэчгийн төвшөлтүүдийг маш сайн хийж байна. Хоёр тамирч маань. За 5-4-ийн харьцаатай. Хажуугийн шилтүүдийг маш их хийж байна. За тэнцвүүдэд авлаа оноо. 5-5 харьцаатай. За нэлээд чадарч ах шиг манай хоёр ийцэн. Тэмцэж байна. 5-5 харьцаатай. За. Аваалэнда. За ингээд цаг дуслаа. Хоёр тамирчин маань яг хажуугийн шилтийг хоёр талдаа зүүн баруун гэсэн угсраа байдлаар оноогоо авч 5-5 харьцаатай. Буйны хэсгээр л өшгөлтсөн юм шиг байна. Тий. Адилхан өшгөлж байгаа учраас ингээ хөлнүүд мөргөлдөн, өвдөн, тий. Тийм учраас нөгөө нэг хүүхдүүд чинь нөгөө шарандаа уйлна гэдэг шүү дээ. Энэ тийм хоцсон чууд нь хожигдсон чууд шүү. За одоо шийдвэрлэх мөчтэй 5-5 байна. Хөгжөөн дэмжигчд маань маш сайн дэмжиж байна. За нэг оноо уцраач болдог. 6-5 тоглох хэрэгтэй. 7. За хоёр тамирч маань яг хажуугийн угсраа өршөлтийг хоёулыг харилцаанд хийгээд байна. Яг оновчтой болж байгаа үгүй нь яг оновчтой болж байгаа нь бол оноогоо аваад 7-7-гийн харьцаатай шүрстэнтэй болж байна. Яг όμως хор шалтгаан үүсэж байна. Ой дадараад. Тий. За 8-8 харьцаатай боллоо. За 8-8 шүү. Долоо настай хүүхдүүд үү тий? 7 настай хүүхдүүд эмэгтэй 28 кг-ийн тамирч. Ирээдүйд уг тамирчид маань магадгүй Монгол улсаа төлөөсөн тийм шилдэг тамирчид болохыг үгүйсэхгүй. Уйлаад ерөөс ойрлоод үзээ. Тий. Уйлаад хамт үзэний финал гараад ирсэн үзээ. Тий. Алтан медаль авах гал үзээд байна да.
Таймнаа байгаа гэдэг 10 секунд хэвчээ. Тодгоод онцсон шээ. 11-8. 11-11. Яа, маш сонирхолтой явж байна да. Тайм шууд гэж байна. За төгсгөл хийсэн. За ингээд цаг дуслаа. Дөрөвдүгээр үеийг гэхдээ бүр голдос нэмэлтлээ. Тулааны хөвзөө шийд. Үнэхээр ядарч байгаа. Хоёр тамирчин маань Үүлхай байсан манай нэг өвлөгээ тавьчих жоо. Тийм байна. Үүлхай байсан. Тий. Амтаагаар шийдэх юм. Санагдаад байгаа. Чигтэй нөө төвчтэй. Бүх булангаас харцаг клубын ган туяа, улаан булангаас орхны ануужин нар аврагын алтан медалийн төлөө. За одоо хин төрүүлж оноо авсан нь алтан медалийн бослыг хангаханда. За экиптэй. За хоёр талаасаа харилцан адил яг хажуугийн өшгөлтийг хийгээд байна. Нэг толаад үлдээд байгаа хатад байна. За ингээд хөтөн ятчихсан. бүх булангийн тамирчин маань. За уулсаар дайрсаар байгаа болтой та. За ядагсан ч уултаа, ядсан ч уултаа. Аврагын алтан медалийн харцаг клубын ган туяа. Уулсаар байгаа л ялцчихлаа ч. За орхны анууч мөнгө медаль авч байна ингээд. Бүх булангийн тамирчин аврагын алтан медалийг авсан. За одоо 11-ээс 12 насны 35 кг-ийн эмэгтэй тамирчид маань тоглоход бэлэн болсон байна. Бүх булангаас Олимп клубын итгэл мөрөн, улаан булангаас Дорн говийн алтан туяа тоглохоор бэлэн боллоо. За эргэлтэй өшөлтүүдийг гүйцэтгэж байна. Эмэгтэй тамирчин. За оноо 3-1 хацаатайгаар бүх булангийн тамирчин, Олимп клубын тамирчин итгэл мөрөн онооны давгаа байдлыг зөв явж байна. Улаан булангийн тамирчин маань нуруугаараа харьцангуй өндөр юм байна. Одоо өөрийнхөө нуруулаг тийм байдлыг сайн ашиглаж тоглох хэрэгтэй. За хажуугийн шилтүүдийг угсраа шилтүүдийг амжилттай гүйцэтгэж оноогоо ахиулж байна. Улаан булангийн тамирчин Дорн говийн алтан туяа. Бүх булангийн тамирчин Олимп клубын итгэл мөрөн. Хажуугийн өшөлтийг бас угсраа дараалан гүйцэтгсэн боловч харах оноо олгож чадсангүй улаан булангийн тамирчингийн хувьд.
5-3-ийн харьцаатайгаар Улаанбаатарын тамирчин Дорноговын Алтан туяа онооны тэргүүлсэн явж байна. За ингээд 2 дугаар үе 5-3-ийн харьцаатайгаар Дорноговын Алтан туяа одоо 3 дугаар үед одоо бүх зүйлийг шийдэх тоглолтыг гаргах ёстой хоёр тамирчин байна. За Дорноговын замын үднээс бол олон өсвөрийн тамирчид ирдэг. Одоо ширнэ төрөвч нь насан турш руу орж ирж байгаа байх шүү баг. Тэ. Замын үднийх нь бол олон сайхан хүмүүсийг ирж гаргаж байгаа шүү багш. За гараа шууд оноогоо ахиулж байна. Хажуугийн шүлтэр. Улаанбаатарын тамирчин бас хажуугийн шүлтээс маш сайн гүйцэтгэдэг тамирчин байна. Баруун өдөр Саний эргэлтэй өшгөлтийг ер нь бол зүүн талдаа эргэж гүйцэтгүүл болох юм шиг санагдаж байна. За онооны харьцаа бол 7-5 харьцаатай. За хажуугийн өшгөлтийг, угсраа өшгөлтийг маш сайн гүйцэтгэж 9-5 харьцаатайгаар Улаанбаатарын тамирчин Алтан туяа онооны давнгаа байдлыг үүсгэсэн байна. Хажуугийн шүлтийг маш хүчтэй гүйцэтгэж байна Улаанбаатарын тамирчин. Улаанбаатарын тамирчингийн баруун үл нь маш хүчтэй юм аа. Хажуугийн шүлтийг маш сайн гүйцэтгэж байна. Ингээд авгын алтан медалийг Дорноговын Алтан туяа. Алтан медалийн болцлыг хангалаа. Алтан медалийг зогсож байна. Одоо 45 кг-ын жингээ чигшээ тулаад 45 кг-ийн авгын алтан медалийн төлөө авгын алтан медалийг хэн авах вэ гэдэг тоглолтыг шийдэх тоглолт байна. 13-аас 14 насны 45 кг. Хөнх булангаас сонгон хайхан дүүгийн өчөө орлоо. Улаанбаатараас зүүн хараагийн нэг цацралнаар тоглож байна. Хажуугийн шүлтийг бас сайн гүйцэтгэж байна. Эмэгтэй тамирчдын хувьд гэх юм бол тийм эргэлтэй өшөлт гэхээс илүү толгоонд өшөөлөх тийм техникүүдийг маш сайн эзэмшсэн байдаг. Эмэгтэй хүн арай уян, налархай тийм учраас толгоонд өшөөлөх тийм техникүүд арай сайтай байдаг. Шүүгчийн командыг маш сайн сонсох хэрэгтэй. Командны дараа ямар нэгэн өшгөлт хийгээд тэр нь оноо болсон тохиолдолд оноог нь хасдаг байгаа. Хасаас сануулга өгнө. За саяас толгоонд амжилттай тогтлоо. Дэвжинээс унах болон дэвжинээс гарах юм бол сануулга. За ингээд 1-р үе 6-2-ын харьцаатайгаар бүх боломжийн тамирчин Ичин орлоо онооны давмгай байдлыг үүсгэсэн байна.
Улаанбаатарын тамирчингийн хувьд бол баруулаар бас сайн тоглолтыг тамирчин байна. Оноогоо жоо ахиулах хэрэгтэй. Зурсан учраас сануулга өгч байна. Сануулга маань өрсөлдөгч тамирчиндаа 0.5 оноо бэлгэлж ийн гэсэн үг байгаа. 2 сануулга авах юм бол 1 оноо өрсөлдөгч тамирчиндаа зүгээр өгнө гэсэн үг. Улаанбаатарын тамирчин эргэлтээ өшгөлт гүйцэтгэх маягтай харагдлаа. За толгоонд амжилттай гүйцэтгэлээ. Улаанбаатарын тамирчин 12-4-ийн харьцаатайгаар Улаанбаатарын тамирчин Сонгойрхон дүүгийн эчин орлоо. Бас дахин гүйцэтгэж оноогоо ахиулсарай. Хоёрдугаар үеийг 16-5-ын харьцаатайгаар Улаанбаатарын тамирчин эчин орлоо тэргүүлсэн байдалтай. Их цацрал 100 арагийн их цацрал 5 оноотойгоор өөрчлүүлж байна. Улаанбаатарын тамирчин эргэлтээ өшгөлт хийх маягтай харагдаж байна. Өөртөө ихтэй хийх хэрэгтэй эргэлтээ өшгөлтүүдийг. За ингээд 17-5 харьцаатайгаар Улаанбаатарын тамирчин маань Сонгойрхон дүүгийн эчин орол аврагын алтан медалийг за одоо ингээд эмэгтэйчүүдийн 13-аас 14 насны 45 кг-ийн тамирчид. Бүх булангаас орхны номер эрдэн улаан булангаас дорнтын номин хотууд маань хоорондоо тоглож байна. Тэр гурван хасаж ингээд хамааны дараа өсөж санаад байна гэдэг. Орхны бүх булангын тамирчин орхны тамирчны гэх юм бол баруун өлтөө маш сайн жийж тоглодог тамирчин байна. Урагшаага дайраа доор жийж маш сайн жийж тоглож байна. Тэгээд доор дээр сөөлжжийг бол ер нь бол нөгөө өрсөлдөгч тамирчин маань хүнд хэцүү төвөгтэй байдалтай байдаг. Оноод 6-6 болчихлоо. 7-6-ийн харьцаатай. Оронд авч байна оноонуудыг. Сануулга болчихлоо. Бивчэндэр өнөө сануулга амнаа. Энэ шүүгчийн дохионы дараа ингэж өшөлтийг гүйцэтгэж байгаа учраас оноог нь хасах ёстой. Тэгээд сануулга өгөх байгаа. 8-7-гийн харьцаатай Улаанбаатарын тамирчин онооны давмгай байдлыг өөртөө авсан байна. Толгойн гэхээс илүү гид толгой гэж явах юм бол хүнд өрсөлдөгч тамирчинд хүнд хэцүү байдлыг үүсгэдэг байгаа. Улаанбаатарын тамирчин номер 1, Улаанбаатарын тамирчин номинаар хоорондоо аврагын алтан медалийн төлөө таарсан байна.
Онооны харьцаа 9-9. За ингээд санийх шиг ингээд доор хүчтэй чийгээд ингэж чийгээд тэгээд дээшгээ явах хэрэгтэй те. Доор дээр ингэж цөөлжиж явах хэрэгтэй. За гидсэн дамжтай төвтөлж байна. Доор дээр гэж ажиллах маш сайн байгаа. Онооны харьцаа 16-11 харьцаатай бүх болонгийн тамирчин. Орхны тамирчин номер 2 онооны дагуур байдлыг авсан байна. За анхааралтай тоглох хэрэгтэй. Хожишин гэж ерөөсөө тайлбарлаж болохгүй. Сэн шүүгчийн командны дараа шилтийг гүйцэтгэх учраас оноог нь хасж байна. Улаанболонгийн тамирчин бас өөрөө сайн дайж тоглох хэрэгтэй. Улаанболонгийн тамирчин баруун үлээрээ шууд толгоонд төшөглөл одоо яад юм бол одоо тийм өшөлт харагдаж байна да. Хажуугийн өшөлтийг шууд толгоонд хийгвэл. За ингээд 2 дугаар үеийн өндөрлөж 16-12 харьцаатай орхны номер 2 маань онооны давмгай байдлыг авсан байна. Улаанболонгийн тамирчин оюун гэрэл. За ингээд аврагын алтан медалийг хэн авах вэ гэдэг тоглолт маань 3 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Саний өшгөлтийг Улаанболонгийн тамирчин дээшээ толгоонд гүйцэтгэвэл. За ингэж яагаад сая жоохон туллаа. Бац зэрэг за За ингээд 17-16-аар одоо Улаанболонгийн тамирчин маань илүү гараад эхэллээ. За ингээд шүүгчийн командаа тамирчин маань маш сайн сонсох хэрэгтэй. 3 оноог нь хасаад сануулга аваад. За одооний 50 секунд байна да. 18-16-гаар Улаанболонгийн тамирчин номин хожиж байна. За Улаанболонгийн тамирчин 6 санаад Онооч ойлгох байгаад байна. Нэг онооны зэрэг байгаа. Тий 18-17-гаар билгсэн байна. Дөрөв бас Үеийн төгсгөл хийн сайн хийж чадсан. Тэнд хожих боломж байна да. За ингээд 18-18. Сая хажуугийн өшөлтийг амжилттай гүйцэтгэж байна. Одоогоор гүнцэнд оноо авсан гэж шүү. За 19-18 ингээд Улаанболонгийн тамирчин маань сая хажуугийн өшөлтийг сайн гүйцэтгэлээ. Толгой даалдчих шиг байна. 22-аар өшөлттэй. Тэгээ шүүгчийн командны дараа өшөлтөд байгаа учраас оноог нь хийж байна. Дахиад оноо төлсөн 19. За одоо хин нэг нь ирээд дивжээс гараад унах юм бол шууд сануулга авна. Тэгээд онооны нэг оноогоор илүү гарах тийм бас боломж. Хин төрөл сануулга авсан нь одоо өөртөө нэг оноо авах боломж бол байна.
За ингээд тэнцээ дуусчлаа да. за тэнцээд 4-р үе сонгохаар боллоо. Хин төрүүлж оноо авсан болсноо. Түрүүн тэр 3 оноо авсан эргээд нэг шүүгчийн дохионы дараа авчихсан буцаач чинь тий. Тий, шүүгчийн дохионы дараа боллоо. За 45 кг-ийн хэмжээнд энэ тэмцээнэ аврах юм болох вэ гэдэг нь тууд бодож байна. Одоо оноо авсан л байгаа шүү дээ тий. Одоо хин төрүүлж оноо авсан нь аврагын алтан медалийг. За 13-аас 14 насных шигшүүлээ. 45 кг хэмжээ. Орхны номерд авах уу, дорнтын номер авах уу гэдэг. Алтан медалийг авах уу гэдэг. За ингээд дорнтын номер аврагын алтан медалийн болчихлоо. За Улаанбаатар гэдэг юм шиг байна. Номер нөө. Тий, номер Улаанбаатар гэдэг юм шиг. За одоо 7-8 насны 22 кг-ийн тамирчид тоглохоор бэлэн болсон байна. Бүх булангаас нэгэн бүлийн төлгөө. Улаанбаатараас Дорноговын Золбаяр аврагын алтан медалийн төлөө хоорондоо тааржээ. За бүх булангийн тамирчин толгойд амжилттай гүйцэтгэлээ 3 оноо авчээ. За дахиад баруул сайтай байна бүх булангийн тамирчин. Нэгэн бүл клубын тамирчин маань төвтэй тоглож байна. Шүүгчийн командыг маань сайн сонсох хэрэгтэй. За бүх булангийн тамирчин урт баруун руу жигээд явж шүү. За маш өрсөлдөөнтэй л явж байна да. Хажуугийн өршөлтүүд маш сайн орж ийн, оноо олж ийн. 12-7-оор бүх булангийн нэгэн бүл клубын бүх булангийн тамирчин Дүлгөөн маань онооны давмгай байдлыг авсан байна. За энэ 7-8 насны 22 кг-ийн эрэгтэй тамирчид маань хоорондоо тоглож байна. За энэ нэгэн бүл клубын тасгалжуулагч тамирчиндаа зөвлөгөөгөө өгч. За 2 дугаар үеийг та сонирхъя. Чигээд энэ чигж байгаа тэгээд толгоолоо чигээд явах хэрэгтэй санийх шиг. За дэшээ бас ашиглаж байна. За чигээд Арангороо 9 хацаатай. Улаан бүх булангийн тамирчин онооны илүүтэй явж байгаа. За улаан булангийн тамирчин бас хажуугийн шилтээр бас оноогоо анхиулсаар байна шүү. За сая толгоон төрсөнгүү дээ. За ингээ 2 дугаар үед дуустаа. Улаан булангийн тамирчин Дорноговын Золбаяр. Бүх булангийн тамирчин нэгэн бүл клубын Дүлгөөн.
За энэ 16-гийн харьцаатай. Хөх удаагийн нэмэрч 3 оноо нийлүүтэй. За одоо 28 секунд хугацаа үлдсэн байна. Алтан медалийг хэн өртөх вэ гэдэг одоогоо олноо. Зарцсан тэквондогийн тамирчид байна. 7-оос 8 настай 22 кг-ийн хэмжээний шилдэг тамирчид. Нэгэн бүлийн төлгөөн Хөхлөнгаас. За Улаанбулангаас үзэгчтэй огны харж байгаа Золоо эрт Орногов аймгийн хоёр тамирчин байна. Онооны харьцаа 22-14. 6 онооны зэрэгтэй боллоо. 7-оос 8 настай хүүгүүд байна. За ингээ ялагч тодорлоо. Хөхлөнгийн тамирчин нэгэн бүл клубын тамирчин Дөлгөнөө аваргын алтан медалийг хүртлээ. За Улаанбулангаас гарсан Орноговын тамирчин Золоо эр маань уйлаад гараад явж байна. За их сайхан тулаа хийлээ бол тэгээд одоо онооны харьцаа 22-14. За энэ 7-оос 8 насны 26 кг-ийн чи бага насны одоо бас алтан медалийг тулаан байна. Харцаг дэвжээний Ган Эрдэнэ байна. Түүний дараа 32 кг. За Арслангийн Баярхуу багш тасгалжуулагч нь Монголын тэквондогийн холбооны ерөнхий нэрийн бичгийн дараа тэквондогийн спортыг бас Монгол оронд үүсгэн байгуулагч тэнэг дасгалжуулагч багш Арслангийн одоо Ган Эрдэнэ. За Харцаг дэвжээний дасгалжуулагч Хатанбаатарыг бол үзэгч зайн тань ухаан. Олон сайхан хүүхдүүдийг бэлтгэж гаргаж ирж байгаа юм дасгалжуулагч байна. За ингээ Хөхлөнгийн тамирчин Баярхуу Улаанбулангийн Харцаг дэвжээний Ган Эрдэнэрийн тулаа хэллээ. За хөгжөөнд дэмжигч байна даа байна. Станог хөгжөөнд дэмжигч байна. Энэ бол 7-оос 8 насны 26 кг-ийн чи буюу бага насны шигшээ тулаан байгаа. За эхний оноог Улаанбулангийн тамирчин авсан. За Улаанбулангийн Харцаг дэвжээний Ган Эрдэнэ эхний оноо 2 дахь оноогоо авлаа. За үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн төлөөс Монголын мэдээсөө тэквондогийн одоо жилд болдог их тэмцээнүүдийг одоо шууд дамжуулан үзүүлдэг. Энэ удаа спортын амралтын нэвтрүүлгээрээ Яцхан тэквондочдын сонирхолтой тэмцээн буюу Харцаг дэвжээний уламжлалт 2 дахь удаагийн тэмцээний шигшээ тулаануудыг спортын амралтын нэвтрүүлгээрээ үзүүлж байна. За энэ 2 дахь дугаараа үзэгч та бүхэнд болж байгаа амралтын өдрүүдээр одоо үзэгч та бүхнийхээ амралтын дөрөвдөө үзүүлдэг спортын амралтын нэвтрүүлгээр үзүүлж байна. За 5-4 харьцаатай бол одоо Хөхлөнгийн тамирчин Баярхуу нэг оноо илуулаа явчлаа. Арслан клубын Баярхуу Хөхлөнгаас за толгойд онж 3 оноо авлаа. За цаана бол дасгалжуулагч өгчүүдээ маш их сэтгэл хангалуун байгаа болтой байна. Харагдаж байна. За энэ 3 оноо юу болоо явчих шүүгч заалт өглөө. Харцаа бах 3 оноо орсон байна. Толгойд орсон гэж үзсэн байна. Ингээд дэвжээний шүүгч 3 оноо өглөө дахиад 3 оноо авлаа. 17-8 харьцаатай болж дахиад авлаа. 28 харьцаатай боллоо. За энэ Хөхлөнгийн тамирчин Баярхуу шарын их дайч орж ирж байгаа ч байна дэс. Дараалал 3-3 оноо түүгээд явчлаа. Улаанбулангийн тамирчин илүү байсан. За хоёулаа сайхан сануулга авлаа. За 7-8 настай хүүхдүүд ийм хөдөлгөөний өвсөлттэй, ийм ирч хүчтэй. За одоо эндээс та бүхэн 3 Ган Эрдэнэийг харж болно. Шүүгч Ган Эрдэнэ, цаад дасгалжуулагч Ган Эрдэнэ, наад Улаанбулангийн тамирчин Ган Эрдэнэ. 3 Ган Эрдэнэ нэг дэвжээлэр байгаа юм да. Тэг янзын гоё тулаа бочод. За Улаанбулангийн тамирчин хүм зөрөгтэй явлаа да. Хөл явсан. За 21-10 харьцаатай Хөхлөнгийн тамирчин Арслангийн Баярхуу 11 онооны илүүтэйгээр энэ удаагийн үеийн тулаан дууслаа. За үзэгч та бүхэн дэлгэсний оноог харж байна. За Арслангийн Баярхуугийн дасгалжуулагч Ган Эрдэнэ. За эргээд нөгөө Харцаг дэвжээний Ган Эрдэнэ дасгалжуулагч нь Хатанбаатар. За энэ Ган Эрдэнэ дасгалжуулагч өөрөө энд байж байна. Шавин Баярхуу. Сая 3 оноог бол одоо сайхан түүж авч чадлаа. За багшийнхаа ярьсныг ойлгож аваад шүднийхээ хамгаалтыг хийгээд орлоо доо. За кик клубын дасгалжуулагч шүүгч Ган Эрдэнэ байна. За 21-10 харьцаатай тулаа үргэлжлэнэ. Арслан гэдэг. За Улаанбулангийн тамирчин Ган Эрдэнэнийг оноо авсан. 21-11. Их сайхан тодорхой оноо авах нь тодорхой. Онооных нь үзүүлэлт автоматар гардаг учраас тэквондогийн спорт бол Лондонгийн олимпийн наадмаар, йогийн олимпийн наадмаар
хамгийн шударга шүүлттэй гэж гарч ирсэн. За хөлч сайн явж байна. Уян хатан байна. Маш сайхан хөл явж байна. За өмнөөс нь хөлөөрөө жийгээл явлаа да. Наалтчлаа. 21.1. За унсан энэ торгууланда санууд аванд байна. 2 санууд гараад 1 оноо олчиход байна. За хэд 50 шүү яарахгүй шүү гэдэг. Яг шүү гэж буруу юм хэлэв. Авсрал орж ин Улаанбаатарын нэмэрчин гай эрдэнэ бол их л явах хэрэгтэй болоод байгаа шүү. 34 секунд хугацаа үлдлээ. За гай эрдэнэ ган зэрэг гэж манай таквондог одоо Одко гэж багшиг үзсэн одоо энэ унаа таквондогийн спортыг 1993-94 онд анх үүсгэсэн одоо таквондогийн анхдагчд байдаг. Одоо хүртэл одоо таквондог албанд ажиллаж байгаа. За Улаанбаатарын нэмэрчин харцаг дэвжээний ганц 1 оноо авсан. 12-21 ярцаатай. Зочоож байгаа л яваад байх юм да тий. Улаанбаатарын нэмэрчин хамгаалтын гаргыг олчжээ. Ерөөс ухарж байгаа юм байна. За энэ хөл явчуу да Улаанбаатарын гайдны зүйл нэлээд дээш явлаа. Оноо болгосонгүй. За одоо энэ давсарлага. За 21-12 ярцаатай Хүлэнгаас гарт тулаа хийж байгаа Улаанбаатарын Арслан клубын Баярхүү оноо илүү байна. За энд харцаг дэвжээнээс хажуул Шатанбаатар өөрийн шив ган эрдэнэт зааварчилгаа өгч байна. Эхлээд бол оноо илүү явсан. За 2 дуурын ихэнд бол одоо оноо их алдсан. За одоо ингэ шийдвэрлэх 3 дугаар үе. Улаанбаатар дуус болоогүй байгаа. Түүний дараа 42 За Монголын Олимпийн таквондог холбоо Олимпийн наадамд тамирчны оролцоод аваар төвлөрсөн зорилготой ажилладаг. Энэ жил Риого Олимпик тамирчин ороод ялтаа авсан. За хайрт нэг шиг таахад болсон. Онооны харьцаа 22-21 харьцаатай болсон. Явж өглөө дөө. Улаанбаатарын тамирчин зүгээр оноогоо явуулж өгсөн даа. 11-21 байсан шүү дээ. 12-21. Одоо тэгээ 21-22. Улаанбаатарын тамирчин харцаг дэвжээний хайрт 1 оноо өдөө тэнцтэй 22-22 харьцаатай болсон. Загам ястан гого аваатай юм болж байна. 56 секунд хугацаа үлдсэн байна. За энэ бол олон нийтийн аюулгүй байдлыг хангах албаны хамгаалтын 1-р газрын өсвөрийн цагдаагийн харцаг дэвжээний нэмэлт Олимпик таквондог 2 дахь удаагийн жижигний 26 кг-ийн жигийн 7-оос 8 насны жигшээ тулаан байгаа. 23-28 за энэ оноо нэр үнэн гоё явж байна. За энэ хөдөө өшиглүүд энэ өшиглөлтүүд 7-8 настай хүүхдэд таквондогоор ингэж гоё тулаа хийж штэ. За тэр хөл явсан да улаан оноо авчих болох юм да. За сая за шүүгчийн дохооны дараа баха яалчиг болчихоо. За 26-29 оноо бол өстө явж гисэн. За тэгнэ яг сануулга авна. 29-23 ярцаатай 30 оноотой. Сая сануулга аваад 1 оноо нэмсэн. Улаанбаатарын Арслангийн Баярхүү 30 оноотой. Хөхөдөнгийн Баярхүү 30 оноотой. За Улаанбаатарын гай эрдэнэ 23 оноотой явж байна. Дахиад 7 онооны зөрүүтэй. Сая 22-22 бол тийцээд эргээд одоо Улаанбаатарын Хөхөдөнгийн тамирчин оноо илүү болоо явчихлаа. Арслан урагшаал гэдэг юм. Баярхүүгийн улаан өвчөө гэж дүүрэн байна да. За 30-24 боллоо. 8 секунд 7 секунд үлдсэн. За өстөн төгсгөл хийнэл гэж энийг хэлдэг баг та. Үнэхээр явж гин да хоёлаа. Нөгөө төгсгөл хийлгээд одоо нөгөө манай боксын гавьяат үе яриад байдаг. Концов гэдэг юм чинь л байна да. За 31-24 ярцаатай Хөхөдөнгөөс гарт тулаа хийсэн гай эрдэнэ тусгалжуулагчтай Баярхүү одоо энэ тулаанд өрсөлдөгчөө 7 онооны илүүгээр яллаа. Үнэхээр өгөө аваата сая одоо сүүл оноогоо ойр туллаа шүү. За Арслангийн Баярхүү өрсөлдөгчөө ялснаар 26 кг-ийн жигийн 7-оос 8 насны ангилалд аврагын алтан медаль өрсөлдөж байна. За энэ үеийн хамгийн сонирхолтой оновчтой өшөглөлтүүд, оноо авсан үзүүлэлтүүдийг та бүхэнд удаашруулсан сайн харуулж байна. Дараагийн тамирчид 7-оос 8 насны 29 кг-ийн тамирчид байгаа. Хөхөдөнгөөс Арслангийн инх мөрөн, Улаанбаатараас Дорнтын мөнх амьдрал аврагын алтан медалийн төлөө хоорондоо уулзраа таажээ.
За. За нүүрэн дамжигтай сайн тоглолоо. Яг угтуулаад баруун үлрээс маш сайн тоглолоо. Мэдрэмж сайн байна. Баруун ул маш сайн гарч ирж байна. За Улаанбуулангийн тамирчин дайраад яваад байгаа боловч хараахан оноо болгож амж чадахгүй. За сая нүүрэнд яг нүүрэнд бол мэдрэгч нь бол нөлөөлөхгүй. Тийм учраас дивжиний шүүгч нэмэлт оноог Улаанбуулангийн тамирчинд өгч байна. Дорногийн Буянбат Улаанбаатараас бэлжээрэй. Тамирчин хамгаалалтаа бэлдсэн байжаарай. За Улаанбуулангийн тамирчин дайраал яваалаа. Түүний дараа Иесус 10 насны 27 кг-ийн автомедалын төлөө нэгэн бүлийн бат сүлт хөг болгоноос дорнодын бэлсэн Улаанбаатараас бэлжээрэй. Улаанбуулангийн тамирчин маань яг огтуулж өшгөлж оноогоо аваад байна. За харилцан адил толгоонд яг өшгөлцөөд байна. За ингээд нэгдүгээр үед дуусч өчт маань цавцгалгааг авчи. За энэ үед тамирчид маань багш нарынхаа хэлж байгаа өөр даалгаврыг маш сайн сонсож гарч хэрэгжүүлэх хэрэгтэй. Хин нь одоо 2 дугаар үед маш сайн хэрэгжүүлэхийг бүгдээрээ сонирхцгоё. Улаанбуулангаас Арслан хөлөрний тамирчин их мөрөн, Улаанбуулангаас Дорнодын мөнх амьдрал нар. За энэ Улаанбуулангийн тамирчин дайраал байгаа боловч яг тэг сайн оноо болгож чадахгүй наа. Зурсан учраас сануулга өгье. Улаанбуулангийн тамирчин маань яг угтуулаад толгоонд эсвэл гизэн төшгөлж оноо авчаад байна. Тэг. За оноо 22.10 харьцаатай маш сонирхолтой явж байна. За толгоонд бас маш амжилттай тоглож байна. Баруун ул маш сайтай юм байна. За энэ эргэлтээ техник гүйцэтгсэн боловч энэ амжилттай болсонгүй. Тэгээд дивжин дээр унаад санаалга авч байна. За ингээд онооны харьцаа 32.11 харьцаатай болж Улаанбуулангийн тамирчин онооны илт авуу байдлаар ялтыг авлаа. Аврагын алтан медалийг Арслан клубын тамирчин их мөрөн. Өдөрч тав хүндээ бид спортын амралтанд нэвтрүүлгээ төлөвлөлөө. За амралтын өдөр өдөрч тав хүндээ зориулж үзүүлдэг. Спортын амралтанд нэвтрүүлгийн удаагийн дугаар үзэгч тав хүндээ цагдаагийн ерхий газрын олон нийтийн аюулгүй байдлын хамгаалтын 1-р газрын өсвөр цагтаа харцаг дивжээний тэмцээнийг үзүүллээ.